Хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн нэгдэх хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хурлын саналд өгнөлт. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 9 сарын 27 оны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн нэгдэх хэлэлцүүлгийг эдийн засгийн байнгын хороо 2024 оны 10 сарын 2-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Төсөл санаачлагч нь Монгол Улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөөний төслийг алсын хараа 2050, Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого, шинэ сэргэлтийн бодлого, Монгол Улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Улсын хурлын тогтоолд нийцүүлэн Монгол Улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, Монгол Улсын засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоол зэрэг дунд хугацааны хөгжлийн бодлого төлөлтийн баримт бичгүүдэд тусгагдсан зорилго, зорилттой уялдуулан боловсруулж, Монгол Улсын ерөнхийлөгч засгийн газраас санаачилсан хүнсний хувьсгал хөтөлбөр, цагаан алт үндэсний хөтөлбөр, Монголд зочлох жил, залуучуудын жил, шинэ хоршоо, чинээлэг малчин, Атар 4 тарайлангийн доктортой хөгжлийн аян зэрэг хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлэхэд чиглэсэн төсөл арга хэмжээнүүдийг тусгажээ. Монгол Улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөөг эдийн засаг, бүсчилсэн хөгжил, хүний хөгжил, хүний эрхийг дээдлсэн засаглал гэсэн дөрвөн үндсэн бодлогын тэргүүлэх чиглэлийн хүрээнд урт хугацааны тогтвортой хөгжлийг хангах суурийг бэхжүүлэх зорилгыг тодорхойлж дэд бүтээц бүтээн байгуулалтын 14 мега төсөл тогтвортой хөгжлийг хурдсах 149 төслийн хэрэгжилтийг эрчимжүүлж салбарын реформуудыг хэрэгжүүлэхээр тусгасан байна. Тогтоолын төслийг Ди парламент ЦГМ-ийн сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байна. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүд Жай Ганбаатар, Эрдэнэс таван толгой хувьцаат компани Биржер нүүрс арилжаалах үйл ажиллагаа 17% хүртэл буурсан. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан Эрдэнэ үйлдвэрийн зэсийг Биржер дамжуулан арилжаалах үйл ажиллагаа нь зогсоосон зэрэг нь уул уурхайн бүтээгдэхүүний Биржийн тухай хуулийн хэрэгжилтэд сөргөөр нөлөөлж байгаа талаар Улсын хурлын гишүүн энэ бат сөмбөрөл дүүрэг орон нутагдах эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хөрдөмжийг нэмэгдүүлэх, эмч эмнэлгийн байгууллагын албан хаагчдын орчин үеийн тоног төхөөрөмжтэй ажиллах мэрэгжлийн ур чадварыг сайжруулах, ажлын байранд нь тогтвортой ажиллуулахад баримтлах бодлогын талаар болон аймгийн төвүүд дэх сундыг татан буулгах, нэгтгэх, шинжлэн зохион байгуулах, эдгээр сундын удирдах албан тушаалтнуудын тоог цөөрүүлэхэд чиглэсэн тооцоо судалгаа хийсэн хэсэг талаар Улсын хурлын гишүүн энэ ган хоёыг төрийн өмчит компаниудын засаглалын эргэцүүлэн орчныг сайжруулах чиглэлээр хэрэгжүүлэх арга хэмжээний талаар хөгжлийн төлөвлөгөөнд тусгасан 14 мега төслийн хэрэгжилт салбар хоорондын зохицуулалтыг хариуцах байгууллагын талаар нийгмийн даатгалын сангийн алдагдал болон улсын төсвөөс санхүүжүүлдэг олон төрлийн урамшуулалтаас гарсан бодит үр дүнгийн талаар Улсын хурлын гишүүн гээл авсан замт засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан арга хэмжээнүүд нь хөгжлийн төлөвлөгөөнд бүрэн тусгагдаагүй 2025 онд хийгдэх ажлууд тодорхой бус байгаа талаар мөн хөгжлийн төлөвлөгөөнд хөрөнгө оруулалтын төслүүд тусгагдсан боловч хүрэх үр дүнг тодорхойлоогүй батлагдсан бодлогын баримт бичгүүдэд заасан зорилт шалгуур үзүүлэлтүүд хоорондоо уялдаа холбоогүй засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан Монголын ногоон санхүүгийн корпорацийн төр хувийн үйлчлэлийн түншлэлээр байгуулах тухай заалт нь хөгжлийн төлөвлөгөөнд тусгагдаагүй уг корпорацыг 2024 онд байгуулах хэсэг талаар хотын ерөнхий болон хэсэгчлэн төлөвлөгөөг оршин суугчид аж ахуйн нэгжүүдэд санал авч боловсруулах ажил хизэнээс хэрэгжих талаар Улсын хурлын гишүүн Эмийн Цэцэг эрчим хүчний чиглэлийн 24 таслах төсөл арга хэмжээнээс зөвхөн 3 арга хэмжээг улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлэхээр тусгасан оновчтой хэсэг. Гадаад улсаас зээл тусламж авах явцад хугацаа алдсанаас эрчим хүчний салбарт үүсэж болзошгүй эрсдлийн талаар мөн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан цахилгаанаас үүдэлтэй гал түмрийн аюулаас урьдчилан сэргийлэх эрчим хүчний системийн тогтворжилт, сэргээхт эрчим хүчийг зөв цогцтой хөгжүүлэх бодлогын баримт бичиг боловсруулахтай холбоотой арга хэмжээг улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд яагаад тусгаагүй талаар улсын хурлын гишүүн Эм Бадамсүрэн улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө боловсруулахдаа орон нутгийн засаг дарга нарын саналыг авсан хэсэг орон нутагдах хүнс бараа бүтээгдэхүүн мөн орон сууцны үнийн өсөлтөд нөлөөлж байгаа шалтгаан нөхцөлийг судалсан хэсэг үүнийг зохицуулах бодлого дээр цааш хэрхэн анхаарах талаар Улсын хурлын гишүүн Бэ Мөх Соёл улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөд бүгд найрамд хятад ард улстай чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах харга хэмжээг тусгахтай өмнө нь Япон улстай байгуулсан хэлэлцээрийн үр ашгийг үнэлж дүгнсэн хэсэг дагуул хотуудын бүтээн байгуулалтын хүрээнд хуваарай бизнес эрхлэгч тухайн газар орон нутагт өөрсдийн санаачилгаар очиж үйл ажиллагаа эрхлэх орчин нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарсан хэсэг
ногоон хөгжлийн үзэл санааг нэвтрүүлэх хүрээнд сэргээгдэх эрчим хүч ашигласан барилга байгууламж, бүтээн байгуулалтын ажлуудыг төлөвлөсөн хэсэг. Мөн Монгол улс эдийн засгийн өсөлтөө ирэх онд 8%, инфляцийн түвшинг 6.55% байхаар төлөвлөсөн бодит байдалд биелэх боломжтой хэсэг талаар Улсын хурлын гишүүн Ил Соронзон болт орон нутаг бизнес эрхлэгчдэд зориулсан статистик мэдээлэл гаргах бомтын сэргэлтийн хүрээнд бүгд найрамд хятад ард улсаас бараа бүтээгдэхүүн нэвтрүүлэх талаар хэлэлцээр хийх мөн богино хугацаатай цагийн хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийн хөдөлмөрийн харилцааг хамгаалах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүдийг энэ төлөвлөгөөний төсөлд тусгасан хэсэг орон нутаг дахь бэлчээрийн маргааныг зохицуулахад баримтлах бодлого Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тосгсон эрчим хүчний хэмнэлттэй бие даасан шийдэлтэй амьны орон сууц барихад санхүүгийн дэмжлэг олгох арга хэмжээ хэрэгжих хэсэг. Сумдын сургуулиудад багш нар дутмаг байгаадгаас дунд зангиудын сурагчид шилжилт хөдөлгөөн хийдэг асуудлаар авах арга хэмжээний талаар. Улсын хурлын гишүүндээ инх төвшин хөгжлийн төлөвлөгөөнд хувийн хөвшил гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих тухай заалтууд тусгагдсан хэдий ч энд чиглэлээр хэрэгжүүлэх арга хэмжээнүүд хангалтгүй. Энэ төлөвлөгөө боловсруулахад талуудын оролцоог хэрхэн хангасан саналыг нь тусгасан хэсэг талаар нийгмийн даатгалын өр 2019 оны үеэс 3.6 дахин нэмэгдсэн тоон үзүүлэлт бодитой хэсэг. Улирлын шинжтэй баг үнэлгээтэй ажлын байран дээр гадаадаас ажиллах хүчин оруулж ирэхэд холбогдох татварыг хөнгөлөх, чөлөөлөх зэвлэлээр баримтлах бодлогын талаар төрийн өмчит компаниудын зээл олголт, хөрөнгө оруулалтын шийдвэр гарах явцад хяналт шалгалт хангалттай хийгддэг хэсэг талаар Улсын хурлын гишүүн эм мантхай засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт мал аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хоршоодыг чадахжуулах, малчтад зөвлөн туслах үүрэг бүхий сургагч багш бэлтгэх, сургалт зохион байгуулах, заалт тусгайлан нэмэгдсэн боловч хөгжлийн төлөвлөгөөнд уг зохицуулалт тусгагдаагүй талаар Улсын хурлын гишүүн Эрсэд Дож хэрлэн тоон орхон өнгө төсөл Монгол Францын хамтарсан урааны төслийн бэлтгэл ажил 5 толгойн цахилгаан станцын дэд бүтцийн бүтээн байгуулалтын ажлын хугацаа гашин сухад ганц мод бомтод хил дамсан төмөр зам ачаа тээврийн шилжүүлэн ачих терминал барих шивээ хүрэн сэхэ хил бомтын төмөр зам барих ажлуудын 2025 онд хүрэх төвшинг нэмэгдүүлэх сэргээгдэх эрчим хүчний төслийг улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлэх боломжийн талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Мөн тогтоолын төсөлтэй холбогдуулан улсын хурлын гишүүнгээл усан жанц Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөөг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө нийцүүлэх хүрээнд төлөвлөгөөний тусалд тусгагдсан төсөл арга хэмжээнүүдийг сайтар нэгтэлж ирэх онд хийгдэх ажлуудыг тодорхой тусгах. Улсын хурлын гишүүн эм мантхай засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 3-3-4 дахь заалтад тусгагдсан хошооны загвар төслийг бэлтгэх ажлыг улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд тусгах. Улсын хурлын гишүүндээ их төвшин улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний баримт бичгийн хавсралтуудыг шинжлэн боловсруулах шаардлагатай байгаа талаар санал хэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн нэгдэх хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.